комиссарс. За бүгдээрээ л нэг юм талаар маш дэлгэрэнгүй яриад байгаа болохоор одоо бүр давтаад байгаа шин гэхдээ хэлэхгүй байхаар одоо ингээд 7 жилийн ял сонсоод зогсоод байх хэцүү юм. Энэ онц ноцтой гэдэг байгаа хэрэг анх 2014 оны 4-р сарын 28-нд үүсээд нэгт өдөр. Тэгээ тухайн өдөр намайг шууд ажил дээрээс нь баривчилж хориод тэгтээ 255-ын 2 153 гэдэг хүн зүйл ангаар яллаад 6 сар 8 хоног хорьсон юм аа. Ингэхдээ миний одоо хөл бие сэтгэл бие махбод сэтгэл санаагаар мань одоо намайг унгааж, хохироож нэр төрийг минь одоо гутаасан. Би яагаад энийг хэлж гинүү гэхээр эрхэм прокурор да над руу нүдрөө харж чадахгүйс ч над руу хараарай. Та хоёрын ялсан хүн чинь өнөөдөр шийд хүлж байгаа хүн чинь та хоёрын өөрсдийн хэрэгсэхгүй болсон зүйл ангаар хэрэгсэхгүй болчоод тэр хорьсон зүйл ангаар чинь би одоо хэрэгсэхгүй болчоод дахиад 15 оны 3 дугаар сард 263-ын 2 166-ын 2 гэдэг дахиад хүн зүйл ангаар ингэ зогсож байна. 263-ын 2 гэдэг улс төрийн албан тушаалтын эрх мэдлээ уруулан ашиглах гэж зүйл. Би энийг ингэж ойлгож байна. Намайг яагаад энэгээр ялж байгаа вэ гэхээр би Батцангэл охтой мөнгөнд туяа. Миний аваадаа тэр зогсож байна. Намайг ингэж байгаа байхгүй яллагч юм. Энэ ингээд ялах үйлдэлээр яваалаа. Ганц сүхийн ихнэр уран чимгийн төрсөн дүү. Урангагийн охин мөнгөнд туяа. Надад ийм овг байхгүй. Та нар ялах гэж байгаа бол ядаж эцгийн минь овг нэрийг биччих. Ингэж намайг цоллож хамаатуулж ийм зүйл ангаар ялж чаа. Тэгээд энэ ялах дүгнэлтэн дээр нь ингэж юм л. Багнуур хувьцаат компанид энэ компани өөрсдийн компанийг танилцуулж гээд байгаа. Би ямар ч Багнуурын хүн ямар ч компанийг танилцуулаагүй. Манай компанийг аваач ээ. Манай компани энийг чи хэрэгжүүлмээр байна. Манайх энэ гэрээг чи хиймээр байна гэж би хинтээ ч яриаггүй. Танилцуулж гэрээ байгуулсан учраас би яллагдж байгаа гинэ. Би хинтээ ч хинтэж юуж танилцуулаагүй. Тэг гэрээ байгуулсан. Би урд нь ч хэлсэн. Гэрээ байгуулахад би үнэн тодорхой, худалдах үнэн тодорхой, хизээ тооцоо хийх нь тодорхой. Би тийм гэрээнээр гай үсэг зурснараа би өнөөдөр энд ингээ яллагч. Монгол улсын төрийн өмчт хувьцаат компани өөрийнх нь драфт, өөрийнх нь бүр огноо, өөрийнх нь дугаартай гэрээ штэ. Тэ өөртөө бэлдээд, хевлээд, зөвшөөрөөд, батлаад 5 газрын захирал нь гарын үсгээ зурцсан гэрээн дээр би худалдаж авч байгаа юм байна гэж ойлгоод хоёртлыг нь тохирлож чинь гэж ойлгоод би энэ гэрээнд гарын үсэг зураад тэр гэрээний нэг ч зүйл заалтыг би зөрчихгүй ажиллаж тэр гэрээг мөрцснийхаа төлөө би өнөөдөр энийг зогсож байна. Бүлэтэн төрийн өмчт хувьцаат компани ийм гэрээнд оролцох эрх надад байгаад энэ хүмүүсийг ийм алдагдлалд оруулсан гэвэл энэ шиг эмгэнэлтэй инээдм юм байхгүй хаа. Ийм эмгэнэлтэй инээдм юм та нар энэ өнөөдөр биччихээ хүн яллаад байж болт юм уу? Жингийн зөрүү гинэ. Би урд нь ч хэлсэн шүү дээ. Гэрээн дээр нэг үгч өгүүлбэрч байхгүй. Байхгүй ми би яаж мэдэж тооцоо хийх юм? 20-30 жил ажиллаад 20-30 жил тэр компанийг мэдж байгаа хүмүүс өөрсдөө эдийн засгийн шинжилгээ гаргаад хувь хордлооч тооцож явдгүй юмыг би гинт нэг өдөр гарч ирээл тооцоолох юм байна л та. Дахиад хэлье. Сүүлийн компани гинэ. Ганцхан санал болгосыг дагуул гэдэг. Сая захирал ярьлаа.
Хоёр дахь компани бүх ажилтан албаа гэгчдийг энэ хүн авч ажиллуулсан. Өөрөө ч өмнөх компанид нь ажиллаж ирсэн. Хоёр захирал хоорондоо тохиролцоод бүх хүнээ авч ажиллууллаа. Энэ ч буруу юм уу? Энэ гэмт хэрэг юм уу? Тэгээ яагаад ганцхан би ажилласан юм шиг намайг дахин ингэж цоллож яллаж бичээд байгаа юм бэ? Бүгд ажилласан шүү дээ. Өөр хүн авч ажиллах байсан бол би тэрэнд орохгүй байсан. Миний бүх хамт олон байсан учраас би тэнд орж ажилласан юм. Тэгээ энэ ялахт үйлдэн дээр байна. MJLSBD компаниг дахиад багнуурт танилцуулж гэдэг. Би одоо MJLSBD компани 2013 онд би багнуурт нэр үнэхээр очоогүй. Би одоо гэрээнд ч миний гарын үсэг байхгүй шүү дээ. Би гэрээнд оролцоогүй. Намайг ийм байхад яагаад энд гэрээг байгуулсан гэж яллаад байгаа. Гэрээнд захирлан гарын үсэг зурсан. Би зураагүй. Тэг гэрээг байгуулсан учраас одоо энд ингээд нүүрсний дөрөв, үнийн дөрөв явж байгаа байхгүй. Ингэж хүнийг ялж штэ өнөөдөр. Зүгээр ажиллаж явж ирсэн хүнийг хамаатан саднаар нь холбоод ингэж ялж штэ. За яг ихтэй жингийн зөрүүг л яриад ах юм. Тэгээ мэдхгүй юм чи үнэхээр хэлэх ч үг алга. Тэр Отгон баяр захирал очирлон дараа хоёр ярьж илээ цахиулсан нь. Жилд 3 сая тонн нүүрс борлуулдаг гинэ олборлож. 2 жилд танах тэгвэл 6 сая борлуулсан гэсэн. 6 сая тонн шүү. Гэвч манай хоёр компани нийлээд энэ 2 жилд 248 мянган тонн л танахаас авч борлуулсан. 48 мянга шүү. Тэг энийг ингээд хувьлаад үзэхээр багны хувьцаат компани нийт борлуулалтын 4% ч хүрэхгүй. Тэг ийм гэрээ байгаа. Танаа энэ 4% ч хүрэхгүй гэрээнээс багны хувьцаат компани алдаж хүлээсэн юм шиг хүмүүс яриад ихэмжлээ сууж явах юм. Бодолтой мэдгүй. 96% нь алдагдлыг манай компани гэрээ нөхөх хэрэгтэй байсан юм уу хайш. Гэрээнээс алдагдал хүлээсэн. Очирлан цагуулсан дараа очирламын өөрх нь гаргасан график бейс шүү дээ. Өөртөө үнэ төлөв гаргасан. Нэг тонн нүүрснийх нь өртгөн 25,078 төгрөг. Манай 27,500 төгрөөр худалдаж авсан. Би ч санхүүгийн энэ хүн ч санхүүгийн. Одоо энэ бүх санхүүгийн хүмүүс үзчихэж байгаа. Ийм байгаад яаж алдагдал хүлээдэг юм? Тэр жингийн зөрүү дээр ямар ч ярих надад байхгүй. Яг үгүй гэрээнд ч оролцоогүй. Надад хийж ярьжсэн ч байх. Очирлан гоор хийж би мөн л өдөө харьцаж байгаагүй. Та бүгд харсан баг. Наад шиг нэг энгийн нягтлан ер нь хин тоож гэрээ мэрэндээ оролцуулаад зүйл заалт ярилцаж гэрээ хийх юм. Өнөөдөр энэ багнаар уцаад компани бүх хүмүүс гэрчээр оролцсон шүү дээ. Нэг ч намайг танихгүй. Нэг л хүн таньж байгаа. Тэр нь гүтгээд байгаа. Бямж аргаал нь. Энэ жингийн зөрүү, үнийн зөрүү ч надад хамаагүй. Би энэ хариуцлага хүлээхгүй. Би байцтай гэрээнийхэн дагуу бүх үр төлбөрийг хийгээд бүгдийн санхүүгийн танилдаа тусгаад зөв шударгаар би татврыг төлөөд явж байгаа. Үндэсний аудитын газрын аудиторыг ичээ орлоо гэж эмэгтэй орж ирээ ярьж илээ. Энэ үнийн зөрүү, жингийн зөрүүний 3.6 гагч 2 компани үлээ хоёулаа буруутай юм байл шүү дээ. Тэг миний гаргасан шинжилгээ дүүл биш ээ. Миний болоход зөв тайлан. Тэгээд энэ газрын байцаагч Наранжвэгийн хийсэн дүгнэлтэд өөрөө хийснийг харьцуулсан. Тэг өөрөө шалгахаар харьцуулаад хийсэн. Тэгээд энэ хоёр компани өөрсдөө хоёулаа буруутай юм шиг байдаг. Өөрөө хийсэн юм хүнийг ягалсан юм а өөрөө өгөөсгөө зогсож байгаа байхгүй. Зуун жаан зугаан хоёр
Татврын зүйлээ. Хэрэг үсээд 1 жилийн дараа татврын зүйлээ. Олдохгүй байсан юм шиг байна намайг ялах юм. 6 сар суулгачаад ичээд байсан юм шиг байна. Оюун эрдэм аудитын бүрэлдэхүүнтэй шинжээч цацраг баяр сайхан мөнгөцөл альтад тэмцэх газраас хөл саваад гэрээ байгуулад хийсэн л байлээ шүү дээ. Өөртөө хийсэн ш. Хараа бус аудит шүү дээ. Тэгээд альтад тэмцэх газрын аачлалыг бэлдэж өгсөн асуултад хариулсан гэдэг. Асуултанд хариулсан. Гаргаж өгсөн баримтыг нь шалгасан гэдэг. Гаргаж өгсөн баримт нь тодорхой биш. Хэдэн хууц гэж нэг бичээд байна. Долоо хаац баримт хурааж авсан нэг хац зэрэгтэн байж байгаа байхгүй. Одоо үргэлж байх баяр мэс газар байх. Хинт ч үзүүлдэг. Тэгсэн мэт өөрөөсөө бид яг хүн зөв хийсэн бидний итгэлтэй байгаа. Тийм бол яагаад өөрөөсөө хийсэн юм батчихгүй. Энд түүний шившиг болоод зогссон шүү дээ. 30 жил хийсэн юм байна. Би ч гэсэн ягтлаа. Тэгээд альтад тэмцэх газрын мөрдөн байцаагчийн тогтоолоор ингээ хууль зөрчил томилогдсон. Өөртөө эргүүргээс авсан акт ороод алтан тооцсон. Шинжээчдийн хариултыг үндэслээд татврын хохирол нэхэмжлээд байгаа. Эрдэнэ хайлуу намын эрдэнэ юм. Тэгсэн мөртлөө өөртөө компаниуд юу ч шалгалт хийгээгүй. Татврын газраас энд ямар ч акт ороод тавиагүй гэж зогсож байдаг. Та хийх ёстой байхгүй юу? Баяр зөвлөгийн татрын багцаагч эрдэнэ айлын ярьж хэлээ. Шинжээс настаа хэлдэг чинь. Шинжээс настаа найз чинь. Эд хүмүүс буруу юм хийх хүмүүс биш. Хүний үгээр хүний ингэж яаж чинь хохирол хэмжиж болдсон юм. Өөрөө үзэх ёсгүй юм та. Тэгэж нэг ганцхан тоон байгаад энэ тоон аль барилтаас гарч байгаа юм үзэх сэтгэл байхгүй юм. Нэр боолж юм. Мэдгүй. Юу ч мэдгүй. Тэгээ яаж хүрээс юм хэмжиж болдог юм. Өмнө дөрж идэх хүн байсан юм би мэдгүй. Би оронд ирсэн юм гэж байна. Тэгээ гайгүй хоёулаа альтад тэнцэх газар тогтоол явуулаад хэмжиж чаач. Уран тэр мөнгөний заас нуучаад 380 сая төгрөг гэж шүү. Та шалгахгүй юм. Одоо зөв өөрөөр хэлбэл шүү. Альтад тэнцэх газрын байцаагчд өөрийнхөө чадлыг шалгаж хийсэн аудитыг хайсан. Альтад тэнцэх газрын гаргаж өгсөн асуултанд хариулсан шинжээч нарын хариулт. Альтад тэнцэх газрын тогтоолоор нөхөж гаргаж байгаа татврын үнцийн байцаагчид мэдүүлэх гомоор би ингээ ялагдчих шүү дээ. Юунд дээр шинжилгээ хийсэн мэдчихгүй. Нууц. Баахан юм гаргасан. Тэрийг баталж чадахгүй. Дамнаа хөлж хийсэн. 166-ийн 2-р татрын зүйлээр би ялагдсаасаа хойш өнгөөлөгч тагаа нийлж байгаа. Бүх шатны энэ хоёр тохиол гараад байна. Тэгээ материал байна. Татрын улсын шалгалт оруулаад өгөөч. Бохгүй яг шүүх шинжилгээг нь оруулаад өгөөч. Ямар сонирхол авах юм. Хүсэхгүй. Ялах хэрэгтэй. Тэрийг оруулаад нотч чадахгүй. Яагаад энэ баримт хийхгүй байна? Энэ хүмүүс нотлоо шинжээсэн нотлоо байсан бол бүх баримтаа авчиж байгаа манай улаах хэрэгтэй байхгүй юу? Улаах байхгүй учраас би шудраг ингээд хүний өмнөөс их цаатаа яриад зогсоод байна. Гэвч энэ хүмүүс өөрсдөө улаах учраас юу асахгүй нуучаад байна. Яг л өөрсдөө юм буруу хийснийг би нотлох учраас нууж байгаа.
дээ. Би шинжээсний тайлан чинь миний их зүг маш ихээр зөрчсөн шүү. Надад тайлбар, мэдээ, батлах, нотлох, үзэх ямар ч их юм авах. Хүний зүгээр боон үгүй тэр нон яач юм. Шинжээчдийн наад өгүүлч чинь худлааштай зохион биш. Зохион учраас яаж чадахгүй байхгүй юу? Баяр прокурор. Та асууж илээ автоуд сайн асан автоуд. Хоёр компани ашиг гэсэн байгаа байхгүй юу? Ерөнхий сайд гэсэн үг гэсэн шүү дээ. Яаж юм? Надаас асуултаа. Надаас юу ч асууаагүй шүү. Яг нь та мэдгүй байхгүй юу? Би наад санхүү гэж би хийсэн юм. Би харилцсан. Би мэдж байгаа. Надад нэг санхүүгийн асуусан. Тэгээд компани хийж байгаа. Энэ хоёр компани нийлээ 4 тэрбум төгрөгийн ашигтай гэсэн та мэдж юм уу? Хүн эдийн засгийн мэдлэггүй. Нэгэн бодох хүртэл ойлгохгүй байж болно. Хайр надад унш чаддгүй байж болно. Гэхдээ ясаж байгаа юм гэсэн ойлгож явах хэрэгтэй. 4 тэрбум ашиг өссөн гэж юм ойлгох мэдгүй. Өссөн юм гэж юу гэдгийг мэдгүй. Нэгэн бодогчтой би хичмээ. Нэг жилийн өссөндөө бүх бодлын өссөндөө нэмээд ирж байгаа шүү. Наач нэгдүгээр өдрийн дөрөв нэмэлтээ, хоёрдугаар өдрийн гарч байгаа. Хоёрдугаар өдрийн нэмэлтээ гуравдугаар гарч байгаа. Гурван дөрөвдүгээр нэмэлтээ дөрөвдүгээр өдрийн өссөн дөрөв гарч байгаа. Тийм юм мэдхгүй дөрөвдүгээр өдрийн өссөн дөрөв гарч байхад 1, 2, 3-р өдрийн дөрөв нэмээд ирж байгаа шүү. Ичмээ. Арайч ийм хийж болт юм. Ийм надаас авахгүй тэр хүнээс сууж. Хийсэн хүнээс асуу. Сая ачаад авахгүй ярьж байгаа байхгүй. Дааданы 5 төгрөг идэр ямарсан. Үгүй штэ. Дааданы 5 сая чинь манай дахиад бидээс тавьчаад байгаа. Дахин нуусан гэдэг байгаа дүнчин байхгүй юу? Тэрээс манай дааданы 5 сая төгрөгийг ашигтай ажиллаа юм. Юмаа ойлгохгүй. Ингэж ярьж байгаа хүмүүс хүнийг яллаа гэж. Энд чинь одоо тэгээд шудраг явах юм. Би тэр шинжилгээ хийсэн хүн шинжээсэн би ямар ч тахаар нууж хайсан банаасаа тусаж барьдгүй хийв. Тийм ч учраас энэ хүмүүс өнөөдөр миний тэр батлах юмыг авчраа. Би санхүүгийн засгийг дэд сургуулийн эхлэн өгч өгч өгсөн. Чиг сургуульд орж байгаа. Манай дахид ачаад захир бүх оюутнуудаа шинэ оюутнуудаа танхимд оруулж байгаа бидэрт нэг юм хийжсэн баггүй. За манайхыг маш сайн төгсөж төгссөн юм аа. Бүгд сайн боллоо. Гэхдээ юу гарч ирсэн бэ гэхээр өөрсдийнхөө мэдлэг чадварыг буруу ашиглаад хэрэгт орсон хүмүүс байдаг шүү. Тийм ч учраас бид нар мэрэгжлийн явц зүг, нэгэн бодогч хүний мэрэгжлийн явц зүг гэдэг хичээлийг тусад нь оруулж байгаа шүү энэ жилээс эхэлж гэж. Би тэр хичээлийг үзсэн. Би тэр хичээлээр үнэлгээ авч ирсэн. Би тэгээд тэр хичээлээс олж авсан юм аа би бүх юм өөрчлөлтөд хийсэн. Мэргэжлийн ёс зүгээ мэдхгүй шинжээчнээс иччихээн. Бусад мэргэжлийн хэрэгтэй юм битгий гэж доромжтаасан. Би үнэн зөв бүгдийг хийчээ.
Чи яагаад уусч миний хайж найрын миний панти хүмүүсийн шүүгүүлдэн түр завсарлаж байна. Шүүгүүлдэн зөвлөдөө шийдвэр гаргана. За 50 даваа хүмүүс бүгд гарчээ. Техник ирсэн бүгдээ хамтраараа.